Nada. That's what you mean? You know? Huh? Pumpkin. How? That pumpkin is finished. You go to Halloween Max here, go to go and get two and half each chance. How? Don't you stay in the sad, sad, nothing in gay salad, nothing in gay salad, humming in gay salad, in the humming in gay salad. Humming in gay salad, him with you? Uh-huh. That's yeah. Don't it?
Энд яа тасан бодог яаж хийх вэ? Аа. Ой үстэй тийш. За. На. Аа, зөв. Бичэн шиг болцоо. Маханад бакян нэг зүйл авчих тий, тээ. Уусаа татгалхан зөвлөх нь гаднах нь. Тоо хаалгах та. Хамсхо. Апсэ. Кыган фон. Ямрэн. Ой-ой.
Дахиад хөө. За ширээгээ тасаад идэ. За тэгвэл ширээгээ тасаад идэ. За гээгээ. Я батсан. Салаад болсон шүү. Бас ирсэн үү? Бас. Энэ бас. Шүтимийн ингээд дуусан те. Тийм, миний ахын тийг дуусан. Чадан дэстэй. Чадан дэ. Ваа, ямар гоё юм бэ. Аава. Намаа хоёр хэппи теви. За, зэг. Гэл унтаж туу. За. Үчи жимсээ тэ цагаан юм шүү. Отма. Отма. Йоо чи. Нөгөө джентльмен залууч юм байхгүй зангиа мань. Миний хабаг. Дахиад жоохон тоо жимс өгч тэм үү? За, отма. Энэ криспистэй юм биш үү? Энэ ба? Энэ чипс шиг байна. Үгүй, энэ мундаг. Яах вэ оноо?
Нанчуга. Яахан дахиад ямар вэ? Аяа. Тэн криспинг бүр ингээд ангаар нэцэн. Аанго. Хана. Сангапсаар гараж байгаа юм шиг. Юу нэг сангапсаар л та. Юу ондоо хоо? Манай нэг салат нас ансан. Ямар л? Хоёр нь. Хоёрс мэ. Би баса. Хао. Энэ хоёр гой. Хоёр гац идэм мэ тэ. Гой дэхэ хэлж мэ. Гой дэхэ хэлсэн мэ наа. Баяртай. Дүү суугаад тий хаад идэж ята одоо яаж сууж байна хөө? Судлаа засаа. Багшаага санаж байна уу? Санаж. Зяа хөтмөр. Болж байна үү? Харагдж байна үү? Гэгээгийн төрсөд дэмжих уулын төрсөд болж байна да яаж байна? Ямар баяр хүрсэн юм бэ? Утма, төрсөн өдрийн билэг. Оо, нөгөө тийч шүү. Юуг нь мэдчихэе юм уу? Миний ахын. Юу вэ? Шитэд. Аван залаад өгөө гээд. Ээж би дүүдээ зарч өгчий. Оо, өөрийнхөө гоо тайсан дээр байж байгаа юм үгүй. Аан яах юм бэ? Юу вэ? Уу, наа чи яа чи чигээ. Тогнос өөрийн. Шанти юм аа. Аа. Энэ нь үгүй. Оо. Энэ цаагаад үгүй. Ингээ зэрэгэр идвэр гэж шүү. Тийм үү? Тийм. Зээ. Шууд ингэж идвэр гэж шүү. Энэ нь бол бэст, энэ бэст аа. Хөөстэй. Харагтай сүмбүр гоё. Надад энэ зүгээр чөлөөрөн гоё. Аа, ингэ дэмний юм байна. Тахмив ахын. Аа, корона гарахад төрсөн одоо тийм. Нэг нас өгсөн. Корона байсаа. Дараач корона байхгүй зав. Корона байх байсан бол ингээд олон бай юм уу? Амиа их тахчих, хэвчээд үлдэхгүй юу? Надаа бүдүүн. Бүдүүн бол. Бүдүүн бол. Бүдүүн л бай.
Аппетит!